Ано? Оо бан сама но бат толтой яри. За өглөө нэг хөргөө сайхан амарсан уу та? Сайхан амарсан. Оо сайхан. За бидний нийслэлээ Улаанбаатараас удастай хэмтүүлгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу юм танд маргааш болох их хурсын баярын мэндийг хүндэтгэх үргэе. За баярлалаа. За манай радиогоор дамжуулаад таны найз залуу одоо хайр таасан тань зориулаад хэмтүүлгээ илгээсэн байгаа. За. За, та бүлэм сонс боломжтой байна уу? За. За, тэгвэл хайртаас нэлгээс өмдчлгийг танд дамжуулж өгье. Юуны юм чамдаа энэхүү сайхан өдөр мэндийг хүргэе. Энэхүү мэдлэгийг чамдаа зориулсан сэтгэлийн шингэн бичлээ би. Бүрэнхий байсан хорвоо гэрэлтэйч, бүүдгэр байсан нар мшиж, гундаж утсан цэцгөө дөндөж, гэрэл гэгээтэй хамт чимэн миний амьдралд орж ирсэн бэлээ. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дүүргэж, хан хорвоогийн жаргал бүхнийг надаараад өсөлдөг. Чамтай зориулаад хэдэн үг холбоод шүлэг болгоод бичиг гэхээр чамааг минь магтах өгс. Үнэхээр дэндүү цөөдөд болохгүй юм аа. Миний амьдралд ийм гайхалтай амьгтай орж ирсэндэ би үнэхээр их баяртай байдаг. Чамтай хязгааргүй хайртай юм шүү. Ямар ч цаг үзчих юм минийхэд иргэд байгаарэ. Өөрт чамтайгаа хамт байх болно гэдэг. А дуучин отгон мөнхийн дуулсан 247 дахь коллаб хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёул хайртайхан тань зориулсан дууг сонсоод эргэж толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Ганцаараа сүм түшээд харцаараа хүм мичээн хайр гэдэг том мичээл хайрлахыг сурахыг хичээн буцаагаад өгөх бишээ булаас нь зүрх хинчээ бүгдээрээ л үнэн байх уу будаггүй нүүр шигээ ганцаараа сүм түшээд харцаараа хүм мичээн хайр гэдэг том мичээл хайрлахыг сурахыг хичээн буцаагаад өгөх бишээ булаас нь зүрх хинчээ бүгдээрээ л үнэн байх уу будаггүй нүүр шигээ ёо Чама хүлээгээд тэвтэн Хо гээд үлээгээд иртэг Тэр их харин чин тэвтэн За би чамаага ширтэн Чиний зүгрүү тэцэг байрай хоёр гудуу муруудан Ямар нэг атан заяа өгөн ядам хуруудан Чамааг алдаж овуулсуул хамгийн тун буруудан Болсны гэдгээ мэдэж байгаа эрин ойн уруутан Чамгүйгээр ганцаараа сүн гишээд Чи байхгүй бол уучлаараа гүм гишээд Чама зүгдүүдэг ор гэхдээ сүм гишээд Гэхдээ амалсан бол бийлүүлэн сүм байшиг Хача чим би ол тэй чи зүм би Надо чама сүмэн гэвэл зүндөө олог хүм би Бүшээ таша дуулыг гэвэл чиний тухай юм би Чама сүрэн бодог тухай ягал үнэ юм би Ганцаараа сүм түшээд хайрцаараа хүм хичээн Хайр гэдэг том хичээл Хайрлахыг сурахыг хичээн Буцаагаа дүргүй бишээ Булаасан зүрх хинчээ Бүгдээрээ л үнэн байх уу Будаггүй нүүр шигээ Чама бүхэн гэх юм бол дагаа тарай Намаг татна чиний минь ягаан царай Хилчин хүчтэй яг цагаан тарай Зүгүй чамаа гэл таан би шаган дээрээ Амьдралаа өрөн дээш нь дээш нэг л тоосох шиг Чиний зөөлөн урал миний аман цоосох шиг Чиний батлагаатай хамгаалагч дуулах шиг Яг ямар гэж хайрын сумд зоолох ч юм Чамаага гондоо бол уучлаараа бэб Жоохон уучлаа уучлаараа бэб Төөхөн хитэн үгээр дуучлаа бэб Чихв зүгээ таж ууд минь суучлаа бэб Чамаа хөргөн болохоор өргөн болохоор Чамшиг охоо төөхөн болохоор сайхан зал үхрэ хатан дурлсан болоо Чамааг надад сайн болохоор бусад зал ухаа юм болохоор надад зөрөлд бухан чамааг өрлсэн болоо Ганцаараа сүм түшээд Харцаараа хүм хичээд Хайр гэдэг том хичээд Хайрлахыг сурахыг хичээд Буцаагаад үгүй бишээ Булаасан зүрх хичээ Бүгдээрээ л үнэн байх уу Будаггүй нүүр шигээ Хизүү зовлонгийн жавар талгад олж хээрийн салхич ганцаардхад мэнэ. Хатамж олж хажууд минь төссөн чамдаа хязгааргүй хайртай шүү. Миний амьдралдаа ийм үзэглэнтэй бүсгүй орж ирсэндэ, ийм хүчрэг бүсгүй орж ирсэндэ би үнэхээр дэндүү их баяртай байдаг. Харигаа орлоолж гомдоож байсан болоочлаарэ. Амьдралын минь гэрэл гэгээ болсон чамдаа хязгааргүй хайртай юм шүү гэдэ. Харт залуугаас нь харт бүсгүй бат туултай илгээсэн мэдчилгээг дүнгийн цаг хүрглээ. Иргэд бат туултайгаа олбогдё юм байна уу? За. За мэдчилгээ нь таалагдсан болбоо танд. Хаалтлаа баярлаа. За, хоёулын арай бичлэг болоо үлдхийн танд энэ хөөмжлэг илгээсэн хайрттай хандаж хэлхүүх байгаа болоо. За, баярлаа гэж. За, тэгэлгүй байхаа ба таны амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал нь аз жаргалаар дөөрөн ажил үйлсэн өргөл бүтэмжтэй байхыг хүсэн эрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За, баярлаа. За, бидэнд холбогдсон баярлаа. Баяр та. Магадгүй.